Ардчилсан хувьсгалын 24 жилийн ой, ардчилсан намын 13 жилийн ойд зориулсан цагаан морин жил гэрэл зурагт үзэсгэлэн, төрийн ордны төрийн музейн баганат танхимд 12-р сарын 6-ны морин цагт албан ёсны нээлтээ хийнэ. Үзэсгэлэнд ардчилсан хувьсгалын түүхэн агшнуудыг мөнхөлсөн сэтгүүлч Амарсанаа Цацралт Энхболд нарын уран бүтээл гэрэл зургуудыг дэлгэн үзүүлнэ. Эрэх чөлөөт их орныхоо түүхийг бүтээгч эргэн таныг хүрэлцэн ирж таалан сонирхохыг урьж байна.